Өндрөгийн Занабазар Монголын одоо хэв загварыг бол энэ буддын урлагт бол одоо гаргаж ирсэн ийм одоо чухал үүргийг гүйцэтгсэн хүн гэж үздэг. За, буддын уран барилгын дурсгалын хувьд бол маш олон одоо хэв загварын сүм хийдүүдийг барьж байгуулж ирсэн. А үүн дотроо энэ Монгол үндэсний одоо архитектурын хувьд бол онцгой одоо чухал зүйлийг бол хийж гүйцэтгэсэн. За, энд бол манай уламжлалт одоо энэ гэр хэлбэрийн сүм дуганууд, за мөн одоо тэлүүр нурууд сац хэлбэрийн одоо уран барилга гэж одоо байдаг. За, энэ бол эзлэх юмыг нь одоо багасгаж томсгож болдог. За, өвөлд нь бол эсгийгээр одоо дулаалдаг. Яг одоо энэ нүүдлийн аж ахуйд одоо тохирсон ийм архитектурын шийдлийг бол боловсруулсан. За, энэ одоо шийдлийн одоо хүрээнд баригдсан сүм хийдийн дурсгалууд бол 20 дугаар зууны эхэн үеийг хүртэл энэ монголчуудын дунд одоо уламжлагдаж ирсэн ийм түүхтэй.